stressed, a play date to you. 인데인 드림인 төргий а за 2021 оны хамгийн ихний бичлэг маань та бүхэн таалагдсан байх гэж найдаж байна. За өнөөдрийн бичлэгээрээ дамжуулаа та бүхэндээ одоо иммиграшн гэж байдаг тий солонгосын иммиграшнд одоо хэрхэн яаж цаг авдаг талаар би та бүхэндээ урд нь одоо бичлэг оруулсан байгаа 2020 онд. За хэдхэн одоо хоногийн өмнө би одоо хүүгийнхаа үнэмлэхийг одоо дахин шинээр солиулгаад иммиграшн орсон байгаа. За энэ удаагийн бичлэгээрээ дамжуулаад иммиграшн одоо цаг авахгүйгээр биеэрээ очиход одоо хаашаа яаж очиж хэрхэн яаж одоо захиалга авдим бэ гэдэг талаар тогч мэдээлэл оруулах гэсэн юм аа. За солонгос одоо визээ сунгуулах гээд оюутнууд ч юм уу бас одоо гэрээгээр ажилладаг хүмүүс яг компаниас нь ингээ бүх юм хийгээд өгчдөг учраас тийм одоо хэцүү биш байгаа. Ягаад гэвэл компанийхаа ажил одоо тэр нэгтлэн гэж байгаа тийм ээ. Төлбөр тооцоо хариуцсан ч юм уу компани ажилт нь өөртөө хариуцаад иммиграшн цаг аваад аль бие ёсоор компаниасаа мэддэг учраас заавал өөртөө авах шаардлагагүй байгаа. За тэгэхээр хувь хүний хувьд гэвэл оюутан ч юм уу одоо өөр визээр амьдар хүмүүс алтан визтэй за магадгүй коронавигаас болоод хоригдсан байгаа хүмүүс ч гэсэн 3 сард нэг удаа сард нэг удаа за сүүлийн үед 2 сараар сунгаж өгдөг болсон байгаа. За тэгээд онлайнаар одоо Pamun Yayag гэж байдаг байгаа тийм ээ. Вэбсайт дээр харах юм бол Pamun Yayag хийгээд цаг аваад очдог байгаа. Эсвэл одоо өөрөө бас цаг байхгүй тохиолдолд өөрөө биеэрээ очиж бас бүртгүүлдэг байгаа. За захиалга авахын тулд 2-7 хоногоос 3-7 хоногийн өмнө заавал цагаа авах ёстой. Ягаад гэвэл маш их ачааллтай, маш олон гадаад хүмүүс иргэд байдаг учраас одоо ачаалал ихтэй байдаг байгаа. Тийм учраас одоо цагаа аваад би одоо тэдэнд визний хугацаа маань дууслаа шүү гэсэн хүмүүс маань 3-7 хоногийн өмнө болж өгвөл одоо сарын өмнө цагаа авах шаардлагатай байдаг байгаа. За тэгээ хэрвээ цагаа авах гээд одоо жишээлбэл би сая хаягийн өөрчлөлт хийх гээд ан дуусахаас өмнө одоо 11 сард очисон л доо. За тэгэхээр хаягийн өөрчлөлтийн хувьд гэвэл одоо хаягийн өөрчлөлт үеийн хэм бол гадаад хүн маань 2-7 хоногийн дотор зайлшгүй одоо мэдгэлээ хийх шаардлагатай байдаг байгаа. За тэгэхгүй бол 2-7 хоног өнгөрснөөс хойш тэр өдрөөсөө хойш одоо торгуул бодогдоод явдаг байгаа. Тийм учраас одоо хаягийн өөрчлөлт бүгд ингээд сайн хийх шаардлагатай байгаа. За тэгээ хаягийн өөрчлөлт хийх юм бол одоо цаг авах гэсэн чинь 2-7 хоног байрны гэрээгээ хийжлээ. 2-7 хоногийн өмнө одоо цаг авах гэсэн чинь 3-7 хоног юм. Аль хэдийн нөгөө цаг маань дүүрчихсэн байх юм бол одоо биеэрээ очиж болдог байгаа. За тэгээд миний хувьд гэвэл одоо миний гадаад үнэлгээний үнэлэх гэж байгаа тийм вэгугийн дэг нүгчин гэдэг нь одоо ардаа хаягаас ойсон байвал ингээ хаягийн өөрчлөлт хийсэн одоо зай байдаг байгаа. За тэр зай нь ингээд олон дахин нүгэд олон жил болсон хүмүүс маань нүгэд одоо дахиад хаяг бичих зайгүй болсон тохиолдолд вэгугийн дэг нүгчин ингээ дахиад шинээр авах хэрэгтэй байдаг байгаа. За тэгэхээр шинээр одоо авах гад саяхан биас одоо хүүхдийнхаа өөрийнхөө одоо үнэлгээтэй бас авчиж өгсөн байгаа. За иммиграшн дээр очихын өмнө Солонгост одоо чүрэггүй самуусу гэж ярьдаг байгаа тийм ээ. За чүрэггүй самуусу маш олон байдаг байгаа. Солонгосч маш том штэ тийм ээ. Сөүл хот, Пусан хот, Сежун хот гэд маш олон хотууд байдаг учраас маш олон одоо иммиграшны салбарууд байдаг байгаа. За тэгэхээр Сөүл маань болохоор одоо Сөүл байдаг дүүр гэрээ одоо хуваарлагдсан байдаг. Одоо Сөүлд одоо 5 газар байлаа гэж бодоход дүүр гэрээ байдаг байгаа. За Солонгос маань нийт 25 дүүр байгаа. За ямар ямар дүргүй гэхээр одоо Түндэмүн ку, Жүнгу, Кванак ку, Кванжин ку, Каннам ку гэд бүгд одоо 25 дүүрэгтэй байдаг байгаа. За тэр 25 дүүрийг маань ингээ хэсэг хэсгээр хуваачихсан байгаа. За жишээлбэл одоо Жүнгу ч юм уу Кванак ку, Кванжин ку гэд одоо голынхан уртлын хэсгээр орсон газар нь одоо Мугдун иммиграшн дээр очино. За Мугдун иммиграшн маань Мугдун чүрэг бүс хамаасуу гэж байхгүй байгаа шээ тийм ээ. Сөүл, Вэгугийн
чүлэг хайлисоо гэж байгаа штэ тий. За тэгээд одоо кимпо тийшээ амьдардаг хүмүүс маань болохоор намбу чүрэг бүс хамаасуу. За тэгээд одоо жүнгүү тэр хойгоор амьдардаг голынхон хойрт хэсгээр амьдардаг хүмүүс маань сэжүүн чүрэг бүс хайлисоо гэдэг тус тусдаа одоо нэртэй байгаа. За тэгээд та бүхэн цагаа авч одоо бас өөрөө видео сонгуулахдаа кванхай куёк гэж байдаг тийм ээ. Харьяалагдах дүүргээ маш сайн хараад аль иммигрэшн дээр очих вэ гэдгээ сонгоод явдаг байгаа шүү. За хэрвээ Илсаанд амьдардаг хүмүүсээвэл Кёнгидод ордог Хуасон гэдэг буудал дээр байгаа. Хуасон гэдэг одоо шар 3 дугаар шугам дээр байдаг буудал дээр байгаа. Тэр иммигрэшнд очиж шүү гэдэг. Иммигрэшнийхээ нэрийг маш сайн мэдэж очих байгаа. За иммигрэшн дээр байсан чинь коронавирус гэж гаднаас нь ороход одоо утсаар 02 та утас руу залгаад ороорой гэж хэлээ. За тийм 02 та утас руу заа автомат залгахаар автомат хариулагч нь одоо коронавирус болоод ингэ ирсэн офи зөвшөөрч байна гэж автомат хариулагч гарч ирсэн. За тэрнлөө залгаад иммигрэшн руу ороод цаг аваагүй тохиолдолд одоо иммигрэшн чинь ингээд амар олон цонхтой байгаа шүү дээ тийм ээ. За тэр цонхнуудын наадалт одоо information гэж байдаг байгаа. Анэс уу гэж мэдээлэл өгдөг ажилтнаа тусдаа суулдаг байгаа. За тэгээ цаг аваагүй өөр ямар нэг юм асуух юм уу визний асуудлаас болоод очисон хүмүүс тэр цонхон дээр тусдаа очиж уулздаг байгаа. За тэр цонхон дээр очиж уулзаад юу хэлэх үү? За вэгугийн дэмнүгчин чи발급 받으러 왔어요 гэж хэлсэн юм шиг тий. За вэгугийн дэмнүгчин гэдэг нь одоо гадаад үнэлгээ дахиад шинээр худалдаж шинээр одоо гаргуулж авах гээд ирсэн гэж хэлэх юм шиг тийм ээ. За эсвэл вэгугийн дэмнүгчин сэро падро вассаё ч гэдэг юм те одоо солонгос оюутнаар ч юм уу ирж байгаа хүүхдүүд маань анх ирсэн хүүхдүүд чинь гадаад паспорт гэж байгаа. Тэгээд тэрийг авахын гадаад өмнөхийн авахын тулд одоо мэдэгдэл хийж бичвэр нь бүрдүүлж өгдөг байгаа. За тэгээд өөрийнхөө одоо шалтгааныг тайлбарлах нь те гадаад өмнөхийн хайцсан хүнч байж болно шүү дээ те. За тэгвэл юу гэв? Вэгугийн дэмнүгчингэл иро боёсоё. Вэгугийн дэмнүгчингэл иро боёсоё гэх юм шиг тийм ээ. За тэгэж хэлчихээ тэр цонхон дээр тайлбар хэлэх юм шиг тийм ээ. Та тэр цонхон дээр очиод тэгэж ингэж холбогдох бичиг баримтаа авчирсан уу гэх юм шиг тийм ээ. За тэгвэл юу гэв? Сорио та кажо вассоё. Сорио та кажо вассоё. За хэрэгтэй материалаа авчирсан уу гэж хэлвэл юу гэв? Пириухан сорио та кажо вассоё. Пириухан сорио та кажо вассоё гэж ярьдаг байгаа. За тэгээд хэлчихэд одоо мэд бон чангуру касиё гэх юм шиг тийм ээ. Мэд бон чангуру касиё. За жишээлбэл одоо нэг номрын цонхлоо яваарэ гэвэл юу гэв? Илбон чангуру касиё. Илбон чангуру касиё гэж хэлдэг байгаа. За мэдээж бичиг баримтаа бүрдүүлэхийн тулд хамгийн шаардлагатай зүйл маань одоо тунхаб шинчонсо гэж байгаа тийм ээ. Application бүрдүүлдэг байгаа. Анкет гэсэн үг шүү дээ тийм ээ. За тэрэн дээр одоо юу хийхээр ирсэн бэ? Визний сунгалт хийх юм уу? Юу авах юм? Тэрийг тайлбарласан юм анкет гэдэг байгаа. За би энэ анкет бүглэх загварыг би дараагийн бичлэгээрээ би бүр тайлбарлаад яаж бүрдүүлдэг аргыг би та бүхэндээ зааж өгье. За тэгээ тэн дээр очингод одоо бичиг баримтаа бүрдүүлээд ирлээ. Гүл 30,000 вон төлдөг байгаа. За тэгээд одоо байрны гэрээ бол байрны гэрээ, гадаад үнэлэх бол гадаад паспорт бол гадаад паспорт гэх хэрэгтэй бичиг баримтуудаа бүгдийг Канадад ирээрэй гэж хэлдэг байгаа тийм ээ. За тэгвэл юу? Иго букса хаагу усэё. Иго букса хаагу усэё гэж хэлсэн шүү дээ. За тэгэхээр одоо тэр иммигрэшн дотроо одоо миний хувьд бол мугтун иммигрэшн дээр очдөг байгаа. За мугтун дээр иммигрэшн дээр очих юм бол тэр дотроо нэг давхартаа одоо буксак гэж байгаа штэ тийм ээ. А юу бичиг баримтаа канаанддаг тийм газар байгаа. За тэнд очиод юмаа канаандуулчаад одоо сүүсэрүү гэж ярьдаг байгаа. Хурамч төлнө штэ. Би одоо шинээр үнэмлэхийг авах ч юм уу, визний ангиллаа сольход тэдэн мон бүгд ингэж гуйлаад ангилсан байгаа штэ тийм ээ. За үнэмлэхийг шинээр авахын тулд чэд зураг хэрэгтэй байдаг байгаа. Чэд зурагтайгаа 30,000 вон төлнө. За 30,000 вон хаана тушаах вэ гэхээр банкны заавал очих шаардлагагүй, паспортаа барьж очиод энэ одоо букса гэж байгаа тэрнийхээ одоо юма канаандуулдаг газрынхаа хажууд үри банкны одоо ATM гэж байгаа шүү дээ. ATM дотроос шууд мөнгө хийгээд баримтаа аваад очиход болдог байна. За тэрэн дээр гадаад паспортаа ингээд хийлгэж байгаа зургийг уншуулаад вэгугийн дэмжлэгч чи байлгав гэнүү гэсэн ганцхан бичиг үүсэл байдаг байна. За тэрийг дараа 30,000 воно хийгээд хүлээж аваад баримтаа аваад буцаад очиод материалаа өгөхөд болно. За ингээд иммигрэшн дээр очиод байхад жоохон хүн ихтэй жоохон ойчрлох магадлал их байдаг байгаа.
ингэж өгчөөд одоо үнэмлэгч нь одоо тэдэн хоногийн дараа гана. Ихэвчлэн 2-оос 3-7 хоног зарцуулагддаг байгаа. За 3-7 хоногийн дараа үнэмлэхийг авахаар ирээрээ гэх юм бол тэгээд нэг юм цаас өгдөг байгаа. Цаас нь тэр дугуулж өгөөд нэмэлт материал явуул, ийшээ факсаар явуулаарай гэж өгдөг байгаа тийм ээ. За тэгвэл юу? Самжуу хүүе 50만 되세요. 3주 후에 50만 되세요 гэх нэштэй тий. За тэгсэн чи 3 7 хоногийн дараа ирлээ. Хаана очихоос мэдэхгүй байх нэштэй тий. За тэрэн дээр нь бичсэн байгаа штэй тий. Хаана очих вэ гэхээр миний одоо виз сонгуулах гэж авсан цонхн дээр очихгүй эсрэг талын нөгөө хаалгаар очиод өөр цонхн дээр очиж авдаг байгаа. За тэр цонхныхаа нэр нь байгаа штэй тийм ээ. Тэр цонхныхаа нэрийг харж агаад айлс ул орж ирээд манаачаас нь асуух юм штэй тий. За юу гэж асуух вэ? Вэгүүгэн дэннүгжин чажиро вассоё. 외국인 등록증 찾으러 왔어요. 가다 등록이 아화를 했어요. 이게 누구 비치기 하러 가는 시대. 자, 그걸 누구 우드님 우드 소자가 질투만 티셔츠 와래 이셔츠 와래 이게 질리는 시대. 자, 그걸 누구 이쪽으로 가세요. 이쪽으로 가세요. 이게 질리는 시대. 되면 자, 그 후에 자가 넘버 아와 다른 사람 밑에 주는 넘버 소가 잡도록 하고 넘버 아와 후에 자가 그 비치기 그걸 요가 아홉 번째가 өөрийнхөө үнэмлэхийг авахд болдог байгаа шүү. За ингээд виз сонгуулахад хэрэгтэй бичиг баримтуудаа маш сайн бүрдүүлж өгөх ёстой гэдэг байгаа. Яаж бүрдүүлэх вэ гэхээр одоо оюутны хувьд бол оюутны визний ангилал маань дотроо маш олон янз байдаг байгаа. За тэгээ визний ангиллаасаа шалтгаалаад ямар ямар бичиг баримт бүрдүүлэх маань бүгд өөр байгаа. Энэ талаар мэдээллийг хаанаас хэрхэн яаж авах вэ гэхээр외국인 종합 센터 гэж байгаа тийм ээ. 외국인 종합 안내 센터. 자, 가다 төмөс одоо зөвлөгөө өгөх төвөө гэж байгаа швэ. За, 13:45 руу залгаад уцтад асуудаг байгаа. За, 13:45 руу уцтаж асуух юм бол тэнд Монгол ажилтан бас байдаг байгаа. Миний YouTube суугаас харах юм бол одоо Монгол ажилтан лоо хэдрүү зараад авах вэ гэд солонгосоор явсан автомат хариулагчийн бүгдийг орчуулад би бас нэг удаа бичлэг оруулж өгч исэн. Тэгээ Монгол ажилтан лоо уцтаад би одоо оюутан байна. Ямар ямар бичиг бүрдүүлээд одоо дагалтын визээ яаж авах ёстой вэ? Би коронавирусаас болоод ингээ миний визний хугацаа хэтэрчлээ. Би одоо яах ёстой вэ гэд Монгол ажилтантайгаа уцтаад асууж болдог байгаа шүү. За ингээ та бүхэн эндүрэл байхгүйгээр одоо визээ сонгуулах шаардлагатай байвал урьдчилаад цагаа 3-7 өдрийн өмнө аваад тэгээд иммиграшн дээр очих юм бол аль дүүргийн аль хамаарлалтай хаана иммиграшнд аль иммиграшн дээр очих вэ гэдгээ маш сайн шалгаж очихыг хүсье. Тэгээ дараа дараагийн бичлэгээрээ тумхав шинчаасаа гэж байгаа тийм ээ анкет хүсэлт гэдэг байгаа. Визний мэдүүлэг хийдик одоо анкетыг хэрхэн яаж бүглэх талаар мөн одоо найзэндээ амьдрдаг бол одоо гожу саашилж юмсаа гэж байдаг байгаа тийм ээ. Госужу пагинсо гэж байдаг байгаа. За тэгээд хамттай амьдарч байгаа нь үнэн гэсэн бичиг аваачаад яг одоо Монголоос ирсэн ч юм уу өөрийн нэр дээр байргүй тийм хүмүүс тийм аргаар бас одоо визээ сунгуулж болдог байгаа. За би тэгээд яг гол хэрэгтэй нэг анкета та хэрхэн яаж бүгддэг талаар мөн госужи уагийн соо гэх тэрний талаар дахин нэмэлтээр одоо компьютерийн дэлгэцээ харж байгаа та бүхэндээ мэдээлэл оруулъя. За ингэ үргэлж дэмждэг та бүхэндээ маш их баярлалаа. Мэдээ subscribe, like та хамаартаа мэдхгүй хүмүүсээ цааш нь бүгдэнд нь share хийж өгөөд та бүхэндээ хоош хоштой чирсэн илүү их дэлгэнгүй мэдээлэл оруулаа. За ингэ хулан корьёлаа дараачийн бичлэгээр дахин уулзъя. Баярлалаа. Some choice to play date to you.